гишүүдийнхээ өдрийн амгалан альтхая. Монгол Улс агарын хөлгийг хууль бусаар болоох үйлдэлийг хориглох тухай конвенц 1971 онд нэгдсэн орсон. Олон улсын иргэний эсхийн байгууллагаас 2010 оны нисхийн аюулгүй байдлын дипломат баг хурлаас иргэний эсхийн эсрэг шин төрлийн хууль бус үйлдэлүүд дэлхийд даяар нэмэгдэж байгаатай холбогдуулан агарын хөлгийг хууль бусаар болоох үйлдэлийг хориглох тухай конвенц нэмэлт протоколыг баталж орхигдуулсан. Зарим шаардлагатай зохицуултуудыг нэмж тусгасан. Агарын хөлгийн хууль бусаар болоох үйлдэлийг хориглох тухай конвенцийн нэмэлт протокол нь 2018 оны 1-р сарын 1-ний өдөрс хүчин төгөлд мөрдөж эхэлсэн бөгөөд одоогоор нийт 35 улс гарын хэсэгт зурж 21 улс хоёрхан баталж 21 улс нэгд орж 1 улс хүлэн зөвшөөрч 1 улс баталсан байна. Энэхүү протоколд ашиглалтад байгаа агарын хөлгийн хууль бусаар болоох хяналт тогтоох үйлдэл оролдлого оролцооны хэлбэр хүлээлэх хариуцлага гэмт үйлдлийн хамрах хүрээ харьяалал ялын байдал төрийн байгууллагаас авах арга хэмжээ улс орнуудын хамтын ажиллагааны зохион байгуулалт зэрэг илүү наривчлан тодорхойлсон. Монгол улс агарын хөлгийн хууль бусаар болон анх үйлдлийг хориглох тухай конвенцийн оролцогч улсын хувьд агарын тээврийн салбарын хурдстай өсөлтөд уялдуулан иргэний эсхийн аюулгүй байдлын төвшин эрх зүйн орчныг сайжруулах зорилгоор энэхүү протоколыг хоёрхан батлах шаардлага үүсэт байна. Агарын хөлгийг хууль бусаар болон анх үйлдлийг хориглох тухай конвенцийн нэмэлт протоколыг хоёрхан батласнаар улсын төсвөөс нэмэлт зардал шаардахгүй хуулийн төстэй холбогдуулан эрүүгийн хуулийн тусгай анги 27-р бүлэгт өөрчлөлт оруулах шаардлагатай байгаамаа. Хуулийн төстэй хилцэн шийдвэр зүгнөө анхаарал төвсөнд баярлалаа.